Сайн бацхан уу санд юуны пер хамтлагийн өөрийнхөөрөө дууны гитар хичээлийг үзүүлээ. За хамтлагтайгаа ижилхэн өнгөөр дуулахыг хүсвэл капагоо 3 дугаар ладан дээр авчиад тоглоорой. За эхлээд аккордуудтайгаа танилцъя. Ля минор, ми минор, соль мажор, ре минор, фа мажор. За цохилт нь болохоор доошо, доошо, дээшэ, дээшэ, доошо, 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 дээшэ. Таны зөвлөл 1 2 3 4 1 2 3 4 1. За жишээгээ тоолж үзэхдээ 3 дугаар ладан дээр капого хавччихье. Бадаг хэсэгт нэг аккорд дээр нэг бүтэн цохилт хийгээд явна. Дээр болохоор 2 аккорд дээр цохилтоо хаваана. За ингээ 2 удаа тахилт явуу те. За жишээ болгоод дуугадуулаад үзье. Хин чамаагүй. Ингээ 2 дугаар бадаг үргэлжлээ. Тэгээд тахилт явчаад тахилтын араас хийлийн гоцлол орж ирж байгаа. Ингээдтэй энэ 2 аккордоо сольж аваад ми минорын төгсгөл дээрээс үнцэн ин орж ирнэ. Тэгээд дуулах ирнэ. Аккорд нь жоох өөр. Би би чамаас өргө. Чи чи надаас өргө. Цугаар хэлгээрэ. Хажуусан мори хоро. Би би чамаас өргө. Чи чи надаас өргө. Цугаар хэлгээрэ. Хажуусан мори хоро. Тэгээд үнсэн тахилт орж ирнэ. Би би чамаас өргө. Чи чи надаас өргө. Цугаар хэлгээрэ. Ийм болох нь. Тэгээ та бүхэнд амжилт хүсье. Ойлгоогүй зүйлээ бас тэгэл хэсэг бичээд үлдээгээрэй. Бас subscribe гэсэн төвчин дээр дарс бидний ажлыг дэмжих юм аа. Баярлалаа, баяр таа.